David төрүн гэрийн даалгаварт ав гэдэг үйл үгийг хувилгаж өхөр кирилл үсгээр бичснийг бол харж бичиж авсан. За монгол үчигт бол бэ гээгүүлэгчээр төгссөн үүлгийн үндэс ердөө гурван байдаг. Ав, хөв, жив гэсэн гурван үг байдаг. Ав, хөв, жив гэсэн гурван үг байдаг. За энэ бэ дэвсгэрээр төгссөн үүл бэ гээгүүлэгчээр юм уу бэ дэвсгэрээр төгссөн үүл үг хувилахдаа бас өөрийн өөрмөс хувилалтай. Энэ нь зөвхөн юундар тохиолдно вэ гэвэл энэ бэ гээгүүлэгчээр төгссөн үүл үгийн үндсэнд бэ гээгүүлэгчээр эхэлсэн нөхцөлийг залгахад уул ясна бол бэ гээгүүлэгчээр эхэлсэн нөхцөлүүд бол их шиг авахгүй. Зөвхөн бэ гээгүүлэгчээр төгссөн үүл үгийн үндсэнд залгахад бол их шиг авахгүй гэдэс жиргэлдэг нэг тийм онцлог байгаа. За түүнийг та бүхэн бас харж үзсэн баха. Ялангуяа 7-8 дугаар ангийн одоо сурах номонд бол юм уу ер нь монгол бичгийн сурах хүчгүүд бол энэ тайлбар бол байдаг. За бид цааш гэрээ хадаалгыг тулгаад хараараа. Ав, аву. За тэгэхээр зэрэг энэ абу ба болоод энэ бу у нэмэгдсэн болохоо нэмэгдсэнийг сая би тайлбарласан. Уул нь бол энэ ба бэ дагу нөхцөл бол үйл үгийн өнгөрсөн цагийг үзүүлдэг ба бэ нөхцөл бол их шиг авахгүй дагуур. А гэвч зөвхөн бэ гээгүүлэгчээр төгссөн үйл үгийн үндсэн залгах тохиолдолд нь дунд нь эдэс жиргэл биштэй гэдгийг зөвхөн ав гэдэг үгийн тухай ийм өвөрмөс энд нэг дөрмийн гажилт байна гэдгийг бол сайн анхаарч яваарай. Тийм учраас абу ба. За авла гэдгийг бол абу лугаа гэж бичнэ. За энийг бол лугаа лүгэ дагуур бол их шиг ахуулдаг дагуур гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Тийм учраас гэдс нэмээд абу луга гэж бичнэ. Авлаа гэдгийг авна. Наане. Үйл үгийн ирээдүйн цагийг үзүүлэх наане дагуур бол их шиг ахуулдаг дагуур. Тийм учраас энд нь гэдс жиргэлээд абу наа гэж бичсэн байна. За ирээдүйн цагийг үзүүлдэг нам нэм. За монгол бичгийн хэлэнд бол их идэвхтэй хэрэглэгдэж байсан. Орчин цагийн монгол хэлэнд бол энэ ирээдүйн цагийг үзүүлдэг нам нэм дагуур бол зөвхөн яруу найраг зохиолчд бол хаяа хэрэглэж байна. Апу нам. За нам нэм нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гэдэж хэрэглэсэн. Апу нам. За дараагийн үгийг тайлбарлая. Апу юу. За юу юу дагуур бол саяын нам нэмтэй ижил утгатай. Ирээдүйн цагийг үзүүлдэг үйл үгийн цаг цаах төлөвийн дагуур байгаа юм. Эртний монгол хэлэнд бол түгээмэл хэрэглэгдэж байсан. Юу орчин цагийн монгол хэлний дуудлагаар юу юу. Мөн одоо бол зарим яруу найрагчид бол хаяа хэрэглэж байна. Тэг юу инги юу гэж. Апу юу. Энэ бол авна гэсэн утгатай. За энэ юу юу нөхцөл бол их шиг ахуулдаг. Тийм учраас энд гэдэж хэрэглэсэн байна. Апче гэдгийг апчухуй гэж үчин. За өнгөрсөн цагийг үзүүлдэг орчин цагийн монгол хэлний ч ж дагуурыг монгол бичигч чухуй чухуй юм уу чухуй чухуй гэсэн ийм хэлбэрээр бичдэг гэдгийг бол мэдэж байгаа. За чэгээр эхэлсэн жишээлбэл энд чэгээр эхэлсэн чухуй гэдгийг залгасан байна. Чухуй гэдгийг бол ямар үгэн залгадаг вүлээ чэгээр эхэлснийн ямар үгэн залгадаг вүлээ гэдгийг бол та бүхэн бараг санд байгаа бах. Дэвсгэр үсгийг зааж байхад бол сануулж хэлж байсан. Ажлынгийн хичээлд бол гарч байсан. Хатуу дэвсгэр уюу багар садаар төгссөн үгэнд энэ чэгээр эхэлснийг залгадаг. Тэгэхээр зэрэг багар сад гэдэг зохиомжтой үгэнд орж байгаа гээгүүлэгч дотор дүр үгэнд л багтсан гээгүүлчээр төгссөн үгэнд бол энэ чэгээр эхэлснийг залгах нь байна. Тэгэхээр зэрэг бэ бол багар сад гэдгийн хамгийн ихэнд бэ гэдээ орж байгаа учраас энэ бол хатуу дэвсгэр. Тийм учраас шууд бэ. Харин энэ хооронд бол шүд байхгүй их шиг байхгүй ап чу хуй гэж. Хатуу дэвсгэрээс бусад тохиолдол бол жэгэр гэсэн жухуй жухуй гэж залгадаг гэдгийг бол бас санаж авах хэрэгтэй. За ав яа гэдгийг бол апу яа гэж чинь захирах хүсгтөлвийн яа ээ ёо нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд хэдэс хэрэгэлсэн байна. Ап суга. За захирах хүсгтөлвийн суга сүгэ нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл.
Тийм учраас ав гэдэг тэр үйл үгийнхэн үндсэнд шууд задагсан. Өөрөөр хэлбэл бэ эсвэл ин хооронд ямар ч их шиг байхгүй. Ав сугаа. Аваарай гэж. Апукарай. Закарай гэрэ нөхцөл байна. Гарай гэрэ. Гарай гэрэ гэдэг бол орчин цагийн монгол хэлний бол арай. За дөрөв гिचхи. Арай эрэ ороо гэдэг захирах хүсэгтэлвийн нөхцөлийг бол монгол үчигт эрэгэнд бол гара, эмэгэнд бол гэрэ гэж үчин. Гарай гэрэ нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гидс жиргэлсэн. Тэгээд абу гара гэж үчинэ. За дараагийн нөхцөл байна. Авух тун гэдгийг абук тун гэж үчин. Абук тун. За гэ тун юм уу? Гэ тун гэдэг захирах хүсгтөлвийн энэ нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гидс жиргэлсэн байна. Авач апу гачи. Энэ гачи гэчи орчин цагийн монгол хэлний бол аач. Аач эч оч нөхцөл байна. Аач эч оч нөхцөл байна. Тэдэг бол гач гэж, гачи гэчи гэж үчин. Энэ бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гэдэс хэрглэсэн байна. Авук а бу гэ апук. Энэ бол захирах хэсэгтэлвийн гэ. Явук эрэг очиг мэдэг гэдэг юм. Тэр аббал авг гэвэл ингэж үчин. Бас их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас гэдэс жиргэлсэн абуг. Ав тугай. Ав тугай. Тугай түгэ нөхцөл бол захирах хүсэг төлвийн тугай түгэ нөхцөл бол их шиг ахуулдаггүй нөхцөл. Тийм учраас ав гэдэг үйл үгийн үндсэн шууд залгасан ав тугай гэж үчинэ. За аваасай гэдгийг абу гасай гэж үчин. Абу гаса энд агш байгаа юм шүү. Абу гаса аваасай гэж. Энэ бол орчин цагийн монгол хэлний гаса гэсэ аса эсэ осо өсө гэдэг энэ нөхцөл. Аваасай гэж абу гаса. За энэ гаса гэсэ нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд бол гидс иргэлсэн байна. Аву цай гэдгийг абу гуу цай гэж үчинэ. Абу гуу цай. Гуу цай гуу цай монгол бичгийн гуу цай гуу цай нөхцөл. Орчин цагийн монгол хэлний бол уу цай. Уу цай. Уу цай уу цай нөхцөл. Энэ бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гидс иргэлж үтсэн байна. Абу гуу цай гэж. Абу цай. Авсан. Авсан гэдгийг а бүг сан гэж үтсэн байна. За энэ залтуураас доошо бол агсан ихсэн гэдгийг бол мэдэж байгаа. Орчин цагийн монгол хэлний сан син нөхцөлийг монгол үчигт гэ сан гэсэн гэж эндээ бол эсийн өмнө гэтэй бичдэг гэдэг бол ерөөсөө мартаж болохгүй. Тийм учраас ав гэдэг үйл үгийнхаа үндсэнд ихсэн нөхцөлийг залхад бол их шиг ахуулдаг нөхцөл. Тэгээд гидс жиргэлээд а бүг сан гэж. Лезэр орчин цагийн монгол хэлэнд бол ирсэн, очисон, явсан гэдгийг бол очигсон, явсан гэдгийг явгсан, ирсэн гэдгийг эргэсэн, сурсан гэдгийг сургасан гэж эсийн өмнө дандаа гэтэй бичнэ гэдгийг бол мартаж болохгүй. Авах, ап, ху. За энэ залтуураас доошо бол ху нөхцөл байна. Үлтнэрийн рэдүү цагийн нөхцөл эргэнд бол ху гэсэн хэлбэртэй, эмэгэнд бол ху гэсэн хэлбэртэй. Тэгэхээр ап ху. За үлтнэрийн ирээдүй цагийн энэ ху ху нөхцөл бол их шиг ахуулдаггүй нөхцөл. Тийм учраас ав гэдэг үйл үгийнхаа үндсэн шууд залгсан байна. Өөрөөр хэлэхэд энэ бэгийг үлэгч хэгийг ирүгийн хэгийг үлэгч хоёрын хооронд бол их шиг байхгүй. Ап ху. Ап ху. Яг байгаагаар нь гэрэл үсгээр галглаад бичвэл ийм байна. Ап ху. На орчин цагийн монгол хэлэнд бол энэ авах гэж бичсэн тийм үү? Кирилл үсгээр бол авах гэж бичнэ. Авдаг. Авдаг. Тагтгийн нөхцөл бол их шиг ахуулдаггүй нөхцөл. Их шиг ахуулдаггүй нөхцөл. Тийм учраас
Аав гэдэг үлгөө хонсон шууд залгсан байна. Ээ би хоёр гээг үзвэл хоорондоо ямар ч их шиг байхгүй. Абу гадуй. Аваагүй гэдэг ингэж үчин. За бид бол түрүүн бас үзэж байсан энэ ардын зурчхийн энэ гадуй. Ийм үгний бол гэдүй гэсэн нөхцөл байгаа. Энэ бол орчин цагийн монгол хэлний аагүй. Аагүй. Аагүй, ээгүй, оогүй гэсэн нөхцөлтэй бол дүүн. Аваагүй гэдгийг абуу гадуй. Өгөөгүй гэвэл өггүй гэдүй. Ирээгүй гэвэл ээрээ гэдүй. Сураагүй гэвэл сууруу гадуй гэж үчнэ гэдгийг бол мартаж болохгүй. Мөн тэгээ гадуй гэдүй нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гэж ширгэсэн байна. За апч. Апчо. За нөхцөл үйлүгийн чуу чуу юм уу? Жуу жуу нөхцөл бол айлал нь их шиг ахуулдаггүй нөхцөл. Тийм учраас энэ гэвэлчээр төгсөн үйлгийн үндсэн шууд залгсан байна. Тэгээд апчо. Энэ бэ ч хоёроо шууд нэлж гэн апч. Аваад апу гад. Монгол үгийн гад гэд орчин цагийн монгол хэлний ад эд од өд нөхцөл байгаа юм. Нөхцөл байгаа. Нөхцөл байгаа. Апу гад. Аваад гэж. Аван. Апу ин. Аван. Өгөн аван гэдгийн ин нөхцөлөлөгийн хамт төлөвийн ин нөхцөл. Энэ бол өгшиг ахуулдаг нөхцөл. Тэнд ийм учраас энд бол гид зэрглээд аван гэдгийг а бүн гэж үчнэ. Аппас апу па аппл апу пал апу пал. За ёрийн нөхцөлд бол гүйвэлтэй төгсөн үүлгийн үндсэнд энэ бал бил нөхцөлийг залгавал өгшиг ахуулдаггүй. Зөвхөн ав гэдэг үгийн тухайд бол гидэс жиргэлж үчдэг. Энэ бол дөрмийн гажилт байгаа юм. Энийг бол сайн тогтоож аваарай. Энд муу ялгадаггүй. Түүн тэйжлхэн өөрөө хэлэх юм бол бэ гүйвэлчээр төгсөн үүлгийн үндсэнд бэ гүйвэлчээр гэсэн нөхцөл залгахад дунд нь гидэс жиргэлдэг гэсэн ийм дөрмийн гажилт вэ гэдгийг мэдэж ав. Апу басу. Аппас. Аппасу гэдэг бол аппл гэдэгтэйгээ ялгаагүй. Ижил утгатай нөхцөл үүлгийн болзох төлөвийн нөхцөл байна. За энэ дор аптал. Аптал. Өгтөл, автал, явтал гэдгийн тал тэл. Автал. Автал. Тал тэл нөхцөл бол ихшиг ахуулдаг учраас шууд залгсан байна. Авхлаар. Авхуулаар. Авхлаар. Ихлаар. Ихлэр. Нөхцөл бол ихшиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас шууд залгсан. Энэ бол шинэ үчгийн бол ийм нөхцөл шүү дээ. Энийг хуулар хүүлэр гэж үчдэг. Ав хуулар. Апу макц. Апу макц. Макц мэгц нөхцөл бол ихшиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гидс жиргэлсэн. Тэгээд апу макца. Авсар. Апу апук са. Дайнд нэг шүт дутцсан байна. За. А бүк са гар. Энэ эсийн дараа агийн эсийн дараа агийн нэг шүт, энд гагийн гурван шүт байх хэрэгтэй юм шүү. А бүк са гар. А бүк са гар гэж. Икс гар эксгэр нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Энд са ис агийн нэг шүд, энд гагийн гурван шүд, энд яхан балархай болчихлоо. Энд бол ис, дараа нь агийн нэг шүд, дараа нь гагийн гурван шүд, урдаа хоёр цэг бичээрэй. Тэгээд төгсгөл дорсон дэвсгэр ээр бичээрэй. Абук сагар. Авсар. За энэ аксагар ихсгэр нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гидэс хэрэгсэн байна. Аван гут. А бун гу та. Ингут ингут нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл. Тийм учраас энд гидэс жиргэлээд а бун гу та. За энэ
самбар төснийг сая тайлбарлаж тэмдэглэж явсныгаа эхнээс нь тулгаад нэг удаа хараад ав. За. Цааш нь тайлбарлая. Авчих. Чиха. Авчих, өгчих, хэлчих гэдгийн чих. Энэ бол чэгээр хэлсэн бүх ер нь бол чэгээр хэлсэн нөхцөлүүд бол их шиг ахгүй болдгүй. Тийм учраас энийг бол сайн тогтоочих хэрэгтэй. Тийм учраас энд бол шууд залгсан, энд маялгаагүй. Цагаа, цэгээ нөхцөл. Ав цагаа гэхэд бол их шиг энэ цэ чэгээр хэлсэн нөхцөл бол их шиг ахгүй тогтоох хэрэгтэй. Тийм учраас шууд л үйл үгийнхаа үндсэн залгчихсан авчих, авцгаа. Ав цагаа. Авалцах. Өгөлцөх, авалцах гэдгийн ил цаа ху. За энд бол ав гэдэг үйл үгийнхаа үндсэнд үйлдэлс гэвийн ил цаа нөхцөлийг залгаад дорн яху үйлдэлийн ирээдүйн цагийн хууг залгчихсан байна. Авалцах. Тэгээд үйлдэлс гэвийн илцсэн нөхцөл бол эгшиг ахуулаг нөхцөл учраас энд гээдэж хэрэгэлсэн. Авагдах мөн ялгаагүй. Үйлдэлт гэвийн игда юм уу? Эмүүгэнд бол игдэ нөхцөл бол эгшиг ахуулаг нөхцөл. Тийм учраас энд гээдэж хэрэглээд авагдах гэдгийг абугда ху гэж үчнэ. Авагч. Абугчи. За энэ нөхцөл бол бүх үйл үгийн үндсэн залгаж болдог үлднэрийн одоо цагт байнга үйлдэгчийн нөхцөлдийг ихч гэдэг нөхцөл учраас энэ ихч гэдэг нөхцөлийг бол эргүнд ингээт эргүнд бол эндэ эргүнд гээтэ чи чэ и эмгэнд бол эмгэнд гээтэ чи гэж үчдэг гэдгийг бол сайн тогтоож ав. Тэгээд энэ ихч нөхцөл бол ихшиг ахуулдаг нөхцөл гэдгийг бас хэлж яваарай. Тэгм учраас энд гидсч эргэлээд абук чи авагч гэвэл абук чи гэж үчих байх. Авууш та абу ку ши та абу ку ши та авуш та ууштай ууштай гэдэг нөхцөлийг монгол үсэгт гууштай гүүштэй гэж үчгэн а гууштай гүүштэй нөхцөл бол их шиг ахуулдаг нөхцөл байх нь тийм учраас энд гидсч эргэлсэн байна. За гэрийн даалгавар бол ийм байна. Та бүхэн эртээ бол гисннийгаа сайн тулгаад хараад авсан байх. Ер нь гэрийн даалгаврыг бол заасан дүрмээ санаад хэрэв авахгүй амжихгүй бол 7-8 дугаар ангийн дүрмийн ном үзээд ингэж хийх нь зүйтэй. Түүнээс зүгээр өөрийнхөө одоо хиллэг мэддгээр за ингэж л бичдэг байх гэж тааж үчээд дараа тулгаад авчих юм гэсэн тийм байдлаар хандвал бас л танд бол тийм бүтээлч тусаа өгчөд тахгүй. Ер нь бол өөрөө хүч хөдөлмөрөө гаргаж ийж зөв бичиж сурсан үг бол ахад мартагдахгүй. Бэлэн хуулаад авсан үг бол дорхоноод мартагдчихна. Энийг бол бас дунд нь зөвлөх байна. За, цааш нь дүрсээр ялгаж бичих үг сайн тайлбарлая. За,
За энэ хоёр янз дээрэм тээрэм гэдэг үг байна. За эхнийх нь бол тээрэм. Т г р эмийн дараа ээтэй. Тэгэрмэ. Тэгэрмэ гэж үчвэл энэ тээрэм. А д г эрийн дараа ээтэй. Дэгэрм гэж үчвэл хулгай дээрмийн дээрэм. Энэ бол тэгэрмэ гэж үчвэл тээрэм. А дэгэрм дэгэр эм гэж үчвэл дээрэм. За энэ хоёр үгээ цааш нь хувилгая. Үйл үг болгоод хувилгая. Дээрэмдэх, тээрэмдэх гэж үчээ. За энэ бол юу гэсэн үг вэ? Хараад уншаарай. За тэгэхлээр зэрэг миний зураснаас дээшх нь бол юу гэж байна? Зэрэг үүнтэй адилхан байна шүү дээ. Энэ хоёр дахь бичсэнтэй. Дээрэм гэдэгтэй адилхан байна. Өөрөөр хэлэх юм бол эр, эрийн дараа эх шиг тэгээд эм. Тэгэхлээр зэрэг энэ үгийн үндэс нь дээрэм байгаа учраас энэ бол дээрэмдэх гэдэг үг үг бахан дээрэм. За хоёр дахь нь бол энэ залтуураас дээш тэгэр мэ байд. Тэгэр мэ. Гэтэл энд бол тэгэр мэ гэж бичсэн. Энэ тэрэм гэдэг үг бол үндсээрээ байна. Тэгэрм, тэгэр, тэгэрм, тэгэр мэ, дэ ху. Тэрэмдэх. Тэгэхээр энэ бол дээрэмдэх, энэ бол тэрэмдэх. Энд бол зөвхөн эм гэгүүлэгчийн хойны эх шиг үтчин үү, өмнө нь эх шиг үтчин үү гэдгээр ялгарч байна. Тэгэхээр зэрэг энэ дүрсээр ингэж ялгарч бичдэг үгийг тогтоох шаардлагатай шин бол нэгэнт монгол үчигт энийг бол тэгэрч уншиж болдог, дээгэрч уншиж болдог тохиолдолд ийм бичлэг эхэндээ бичлэг ойролцоо үг маань дүрсээр ялгарч бичнэ гэдэг бол энэ юм. Тийм учраас монгол үчиг мэддэг л сайн мэддэг л хүн бол энийг шууд хараад л тэрэм энийг нь бол дээрэм гэж уншина. Өөрөөр хэлэх юм бол хойд урд хувгийн албаа үгийн хам сэдвүүгүй байсан чинь тэгж уншина. Яагаад гэвэл ерөөсөө л тэрэм гэдгийг бол тэгэр мэл гэж энэ дараа орхицтэйл бичдэг учраас энийг хараад энэ бол тэрэм байна гэж таньд үнийг хараад энэ бол дээрэм гэдэг үг байна л гэж мэдэх ёстой юм. Тийм учраас бол тэр үг болгоны бичлэгийг нүдлэн гэдэг бол хурдан шалмага уншиж сурхач бас тустай юм шүү. За цааш нь энд нөгөө тэрэм дээрэм гэдэг хоёр үгээсээ нэр үг үүсгэе. Энэ бол тэрэмчин, энэ бол дээрэмчин. Тэрэмчин, дээрэмчин. Тэгэрмэ. Мөн тэр тэрэм дээрэм гэдэг үл нэр үгийн маань үндэс нь энэ залтуураас дээш. Тэр хоёр үндсээ харах хэрэгтэй. Эхнийх нь бол тэгэрмэ байна. Хоёр дахь нь бол дэгэрэм байна. Тэгээд дор нь бол нэрээс нэр үүсгдэг чин дагуурыг залгасан байна. Тэрэмчин, дээрэмчин. За энэ гурван янзын бичлэг оролцсон үг байна. Эхнийх нь тула. Энэ бол дагуур үг эмийн тул. Үүний тул гэдгийн тул. Тул. За хоёр дахь нь бол тулах гэдэг үйл үгийн үндэс. Энэ тулгуураар үүнийг тул гэх юм бол таяг тул гэж хэлэх юм уу? Тулах гэдэг үйл үгийн үндэс. Тулах гэдэг үүлийн үндэс. Энэ тулуу гэж үчвэл энэ бол тул гэдэг загасны тул. Тул загасны тул. Энэ иймийн тул, үүний тул гэдгийн тул. Энэ бол тулах гэдэг үйл үгийн үндэс. Энд гурван янзын ойролцоо бичлэгтэй үг байна. Эхнийх нь бол тус. Тус тус гэдгийн тус. Тус тус гэдгийн тус. Тусгаар гэдгийн тус. Тусгаар гэдэг үгийн үндэс нь мөн ийм байд. Ардаа ихшиггүй, эс нь ихшиггүй. Энэ бол тос, тосуу гэж үчинь. Энэ туса, энэ бол ач тусын тус. Тэрлээ зэрэг ерөөсөө энэ бол эхлэн сурч байгаа хүнд бол энийнч тос гэд уншчихмаар, энийнч ач тусын тусаар уншчихмаар хэцүү юм шиг санагдаж магадгүй. Аин чинь ерөөсөө монгол бичиг мэдээд үгэн нүдлэгтэй зэрэг дүрсээр ялгаж бичгийн бичдэг зарчим гэдэг чинь юу гэсэн үг вэ? Зэрэг ийм ойролцоо бичлэгтэй, ойролцоо дуудлагатай, ижил дуудлагатай утга өөр үгсүүдийг хэлбэрийн өөр өөр бичсэн учраас энэ чинь монгол бичиг мэддэг хүн бол энийг хараад энийг бол тус гэж ерөөсөө уншихгүй, хараад тосол гэж уншина. Энийг бол тосол гэж уншина. Тэгэхлээр зэрэг энэ бичлэгийн дүрсийг бол сайн нүдлэх явдал бол ерөөсөө үгэн шууд зөв бичих болоод хараад шууд зөв унших бол тустай.
Тийм учраас ингэж ойролцоо бичлэгтэй үгнүүдийг өгч байгаа үгнүүдийг бол сайн хөдөлж явах хэрэгтэй юм. За энэ бол тус тусын тус. Энэ бол тосны тос. Тос. Энэ бол ач тусын. Туслах гэдэг үйл үг бичих юм бол одоо энэ эсийн дараах аг нь бол гээж болохгүй. Ту са ла хо гэж үчин. Туслах гэж бичих. За энэ хоёр бол зөвхөн энд байгаа хоёр цэгээрээ ялгарч байгаа хоёр үг байна. Энэ хоёр цэгийг авчихвал энэ хэлбэр гарч ирнэ. За энэ бол торх. Савынэр, торх савны торхыг бол ингэж үчинь. А энэ бол торг. За тэгэхээр үгийн адагт ордог хаа бол ийм хэлбэртэй. Үгийн адагт ордог энэ хаагийн өмнө хоёр цэг тавьчихвал гаа болдог гэдгийг бол таа бүхэн аль хэдийн мэдж байгаа. Тэгэхээр энэ бол торх, энэ бол торг. Хоёр цэгээрээ ялгарч байна гэдгийг бол анхаарч аваарай. За энд. За энийг бол энэ үгийн үйл үгийн үндсийг бол та бүхэн мэдж байгаа. Яагаад гэвэл нодлингийн хичээл даалгавар гэдэг үгийг бол нэлээд их дахин бичсэн. Даалгавар гэдэг үг. Даалгавар гэдэг үгийн эхэнд бол хоёр га бичээд байсан тийм үү? Ба га га ил га бори гэж. Дагагал га бори гэж бичиж байсан. Тэгэлээ зэрэг даалгавар гэдэг үгийн үндэс чинь юу гэхлээр зэрэг даах гэдэг үүл үг байна. Даах гэдгийг бол да га хо гэж үчин. Хоёр га тавьчин. За энэ бол дүрсэлхэн үүднээс ингэж хоёр га тавьчихсан. А нэг га тав биччихвэл энэ нэг гагийн хасаад биччихвэл үүнтэй адилхан болчихно. А энэ бол дагах гэсэн үг. Дагах гэдэг үгтэй адилхан болчих учраас даах гэдэг үгийг бол хоёр га тавьчтэй. Энэ нь бол даах, энэ нь бол дагах. За тэгэхээр бие даах, даалгах гэдэг үгийн үндэс нь тохиолдож байгаа. Даах гэдэг үг бол да га хо гэдэг хоёр га тавьчдаг юм байна. А дагах гэдэг үйл үг нь бол да га хо гэж үчдэг юм байна гэдэг бол мэдэж аваарай. За тэгэхээр зэрэг энэ үйл үгээс үүссэн бүх үгэнд бол энэ хоёр га чинь хэвээрээ байх нь шүү дээ. Жишээлх юм бол бид даалгавар гэдгийг бол да га ил га бори гэж үчижсэн. А жишээлбэл даалт гэж үчвэл одоо батлан даалт ч гэдэг юм уу, даалт гэж үчвэл одоо яаж биш хөө гэвэл мөн л даах гэдэг үүнээс дээш энэ үйл үг нь даа гэдэг даа га га гэдэг үйл үг юмаань үндэстэж гэрэл хэрэглэгдэнэ гэсэн үг. За даалт гэдэг энд бичээд үзье. Даа га га ил та. За тэгэхээр даалт гэхээр ингэж үчих нь шүү дээ. Даалт. Дагагаалт. Ер нь бол ажиглаж байгаа бах тав хүн. Уг үгэл энэ үгтэй л нэг л язгууртай үгнүүд бол тэр үгийн үндсэнд байгаа хэлбэр бол тэр чигтэй л хадгалдаг. Өөрөөр хэлбэл Монгол бичиг гэдэг бол үгийн хаан гарлыг бол тэр чигээр нь хадгалж явдаг учраас бичгтээ бол нэг язгуур үгүүдийг бол сайн бодох хэрэгтэй. За энэ үгний чинь язгуур энэ чинь ямар үгтэй нэг язгуур вүлэ гэдгийг бодож байж үгийн хаан язгуурыг өөрөө зөв бичнэ. Тэгэхээр зэрэг даах, даалт хоёр чинь нэг язгууртай учраас даалт гэдгийг бол ингэж бичих нэ. За энэ бол дагах. За энэ хоёр үг байна. Дадах, татах гэдэг үг. Дадах гэдгийг да за энэ гидс дороо нэг шүдтэй энэ бол дэвсгэр дээ. Ингээд дад боллоо. Тэгээд орно хуу. Дад дасах дадах гэдгийн дадах. Дасах дадахын дадах. Энэ бол татах. Та татаж чангахын та та ху. Татах. Дадах. Татах. Дадах татах. Даах. Дагах. Дадах. Татах. Даалт. Даалт. За энэ дор гурван ойролцоо хэлбэртэй харагдаж болох үгнүүд байна. Энэ бол тайлах. Тайл ху. Илийн дараа гэж байхгүй, ил ху. Тайл ху. Энэ бол дай ла ху. Цайлах, дайлах гэдгийн дайлах. Мөн эртний Монгол хэлэнд бол цэргээр дайлах, дайлан мордох, дайлаар мордох гэж бас хэлж байсан. Дайтах гэдгийг бас дайлах гэж хэлж байсан. Дай ла ху. Энэ нь бол тайлах, энэ нь бол дайлах. Зөвхөн энэ элийн ард энд бол эгшиг байхгүй. Энд бол элийн ард эгшигтэй.
зүгээрэл ялгарч байгаа. За энэ бол дийлэх. Энд бол хайлах, дийлэх хоёр бол энэ үйлтнэрийн ирээдүйн цагийн эрүүгийн хуу хэлбэр, хүү хэлбэрээр ялгарч байгаа. А бусад хэлбэрнүүд ажилхан байгаа. За тэгэхээр энэ бол тайлах, энэ бол дайлах, энэ бол дийлэх. Дийлэх гэдэг гурван үг боллоо. За энд хоёр ойролцоо бичлэгтэй үг байна. Энэ бол эм дом гэдгийн дом. Энэ бол тоо муу гэдгийн том жижигийн томыг бол ингэж бичнэ. Тоо муу том. За нэгэнт том гэдэг үгийг том уу гэж бичдэг болохдоо зэрэг үүнээс үүссэн бүх үгэнд л бол эмийн дараах энэ гидс бол хадгалагдаад явна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол томхон гэж бичвэл том уу хан гэж бичнэ. Том гэдэг үгээс л үүссэн бүх үгэнд бол энэ эмийн дараах гидс бол энэ чигтэр хадгалагдана гэж мэдэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Монгол бичигт ерөөсөө үгийн язгуурт байгаа их шиг гийгүүлэгч бол сугарч гээгдэнэ гэж байдгүй үгэн хаан тэр язгуурыг тэр чигт нь хадгалаад явдаг юм учиртай. Гэрийн даалгаварт үүл үгээс нэр үг үтэх Монгол үгийн бүүри бүүри гэдэг хэлбэртэй. За орчин цагийн Монгол хэлэнд бол бар бор гэсэн тос үртэй дөрвөн хувилбартай энэ даалгаврыг үүл үгийн үндсэн залгаад нэр үг үтэж ярих юм аа. За тэгэхээр зэрэг Монгол үгэд бол зөвхөн бүүри бүүри гэсэн ганцхан хэлбэртэй байна гэдгийг сайн санаж үчээрэй. За энэ даалгаврыг нэр үүл үгийн үндсэн залгахад бол их шиг жирэглэл явуулдаггүй шууд залгадаг. За үйл үгийнхаа үндсийг нь мэдвэл тэгээд та бүхэн гэрийнхаа даалгаврыг зөв хийж чаднаа. За гэрийнхаа даалгаврт бичих үгийг гэрэл бичгээр үтснээс бичээд аваарай. Айлдвар Айвэлбар Уулзвар Үсвэр Ялгвар Олдвар Оруулбар Ухвар Ухтвар Өсвөр Үлдвэр Өгүүлбэр Үлдвэр, үлээвэр,
үд жібер, үр жібер, найд бар, нил бір, ниц бір, ногт бар. Ноғыл бар, нөх бұр, үтте бір. Хағыл бар, ол бар, халт бар, кес бір. Қанж бар, қойыл бар, көтіл бұр, күрт бір. Эд тавар бүхэн эзэн дэгэн хайрлагдаху тул. Эрхэм мэргэд эргцүүлэн бодугаад эс өгүгснийг абхуийг эгнэхт цэгээрэл бай. Үүгэр мана өнөөдрийн хичээл дууслаа.